идэх ч эндээс ямар гоё харагддаг юм бэ? За. Наад. Ма хол. Хүүх. Мэнд ич юм уу? Тий, чамаг үлсчихэр ихлэр чинь наас хаал. Яа, газард ганц наас дүмээ би. Яах вэ? Яах юм бэ? Үлдэж үлдэж хөрн чийл үлдэж юм андаа. Нэр. Наас та хаал хэлгүй. Хүний наас халуун дээр нийтчих. Харин үлсчихсэн наас нь тэсэл. Гараа гаргаад хэлчихсэн. Тэлтэй шүү чи. Цтороо. Миний мөн наас та хүүтэн. Хаал ихч юм байхгүй. Баруун. Омэн айлт л энэ юм уу? Айлт айлт. Үер хич явсан андуу том болонч үнэн сэтгэлийн найзууд хайчуудаа. Замаас гоё юм тий анда. Аа. Юу ийтэ та? Хм, юу ийтэ та? Хэпэдо. Ягт энэ. Мандал та. Сайн найз та зүг гэх юм. Ман чиний сайн найз та. Аа. Чи найз та хоож утдаг штэ. Тэр л данда. Аа. Чинэ. Аа. Чи чтэд намаа нэг жоо. Ань чиний сайн айдш дөө шүү. Андох бодсон. Жоо бодцсон. Байна уу шүү. Манай болчихсон. Оо мянд. Айд өвчин. Оо найз ганцаар явж гинөө. Найз. Үер хич явсан андуу том болонч үнэн сэтгэлийн найзууд хайчуудаа. Арай. Юу чам? Ой юу хөө. Чамба. Одоо удахгүй юм чинь 11 сарын 11 найзууд юм байна. Сайн найзууд баяр. Тийш үү, найзууд баяр боллоо шүү дээ. Тий дараа, найс нь. Энийг авсан сайн. Гоё уу таа. Яа. Найз таавлаа шүү дээ. Энэ найз. Тийш үү, энэ ч нөгөө найзууд өдрөр сайн найзтай пеперэг өгдөг шүү дээ. Тэгээд харин сайн найзтай өгдөг юм байна. Найс баг найз. Болдоод цай юм. Авчлаа шүү дээ. Найз. Үер хич явсан андуу том болонч үнэн сэтгэлийн найзууд хайчуудаа. Баг, баг. Багийн хөөй! Багийн! Яма! Болчин юу? Шүү болчин юу чал болчихдог. Одоо мэндэл дай. Хөм чи юу? Тэ? Гэнэ. Нэг чи. Мэнд чи хайртай гэдэг шүү дээ. Чан хайртай гэнэ? Тэ. Тэгэж болохгүй шүү дээ. Мэнд чи болохгүй шүү дээ. За, мэнд яриг цай. Нэц үер хич явсан андуу том болонч үнэн сэтгэлийн найзууд хайчуудаа.